Та хоёрыг дахиж харахгүй гэж найдсан юмсан. Юу байна, хөгшөөн? Буцаад ирлээ. Сонс бүсгүйчүүдээ. Хэнд ч жамп гудамжийг сэргээх хүсэл байсангүй. За, тэгэхээр та хоёр азтай арч. Энэ ажиллагаанд маш их хөрөнгө оруулах болоод байна. Ганц асуудал нь солонгосууд сүмээ худалдаад авчихсан. Тиймээс замынх нь эсрэг талд Jump-ийн 22 тоот байрлана. Ойлгосноо юу? Хөөрхөн гөлгнүүд минь, коллежид явах цаг боллоо. Янзтай. Хоёулаа эхлээд ангиу дээр асууж сураглая. Хар тамхи олчихвол түгээгч нь олчихно. Заавал ингэх хэрэгтэй юм уу? Чамайг гэмтээчих нь штэ. Гэмтээхгүй. Йой, миний ахар сүүл хугарчихлаа. Энэ намайг хөхөөд байна. Аваач ээ. Бид хоёр ч мундаг юм аа, тийм ээ? Хоёулаа Рианна Крис Браун юм шүү. Чи сайн бүжиглэдэг. Заримдаа дэндүү хэрцгий авиртай байдаг. Drunk stagger, drunk swagger. I don't rap. Замаа хараач ээ. Бид Jump гудамныхан яг одоо та нар сүйрэх гэж байна. Өгзөгнүүд минь. Мэргэжлийн хүнээс зөвлөгөө авъя. За, сайн байцгаана уу? Сайн байна уу? Ноён Уолтерс танаас өөрчлөлт гуйх ёстой. Миний төмсгийг буудсандаа юу? Зүгээр дээ, тэд надад эмэгтэй бэлэг эрхтэн хийж өгсөн. Тэгээд юу гэж? Би Эрикийн хатан болоод. Үгүй, ердөөсөө ч үгүй. Тийм ээ, тийм. Миний бие чинийх заа юу? Бурхан. Сайн уу, Эрик?